Баянхонгор аймаг 83400 хүн амтай. Үүнээс сонгуулийн насны 56664 хүн бүртгэгдээд байгаа юм. Сонгуулийн санал авах ажиллагаа өчигдөр зөөврийн хайрцагаар санал авахар эхэлсэн. Өнөөдөр өглөөний 7 цагаас албан ёсоор эхэлсэн санал авах үйл ажиллагаанд иргэдийн идэвх маш сайн байна. За гисэн ч саналаа өгч байгаа иргэд саналын хууцаа буруу бүгэлсэн тохиолдол цөөнгүү гараад байна. Баянхонгор аймагт өглөөний 7 цагаас санал авах үйл ажиллагаа албан ёсоор эхэлсэн амжилттайгаар үргэлжилж байна. Иргэдийн гаргаж байгаа гол алдаа бол энэ саналын хууцыг буруу бөглөж байгаа тохиолдол олон гарсан байна. Тухайлах юм бол ердөөсөө нэг хүн бөглөх ёстой байхад 2-3-аар нь бөглөж гисэн. Тэгээ саналын хууцыг бол хүчингү болгосон юм тохиолдлууд бол цөөнгүү гарсан байгаа юм байна. Тэгэхээр иргэд саналын хууцаа хэрхэн яаж бөглөхтэйгөө сайтар танилцаж сонгуульдаа идэвхтэй оролцохыг уриалж байна. За одоогор болохоор иргэд маань боловсрол дутмаг дээрэс нь ямар нэгэн итгэмжлэхгүйгээр боловсралгүй тийм хүмүүс орж ирж нилээ хитэн саналын хууцыг хүчингүй болгоод байна. Одоогор бол 9 хүн саналын хууц хүчингүй болгосон буюу дээрэс нь 2 хүн 2 удаа саналын хууц аваад хоёулангийн хүчингүй болгосон ийм тохиолдол гараад байна. Тэгээд хичнээн хилээд ойлгохгүй байгаа юм. Ер нь яаж бөглөх юм бэ? Ямар бичиг баримттай ирэх ёстой вэ? Та бас нэг мэдээллийн чанарт. За хүмүүс болохоор ерөөсөө л иргэнийхээ үнэмлэхтэй ирсэн байхад болно. За дээрэс нь саналын хууц аваа саналын хууц кавинлуу орж бүртгэхдээ манай тойрогт болохоор их хурлын тойрогт нэг нэр дэвшигч, аймгийн иргэдийн хуралд 2 нэр дэвшигч дугуулах ёстой. 9-р тойргийн 2-р хэсгийн хороон дээр санал хураалт эхлээд 2 цагч болоогүй хад нийтдээ саналаа өгсдөө иргэдийн 20 гаруй хувийн саналаа өгсөн байна. Баянхонгорчууд өнгөрсөн сонгуульдаа 56% эрттэйгээр оролцож байсан түүхтэй. Иргэд сонгуульдаа маш сайн идэвхтэй оролцож байгаа бөгөөд гой сайхан дээлээ өмсөж төрийн түшээдээ сонгохоор ирж байгаа юм а. Энэ нь төрт ёсондоо хүндэтгэл үзүүлэн иргэнийхээ үүргийг биелүүлж байгаа хэрэг хэмээн настангууд хэлж байгаа юм а. Ер нь бол дээр байсан манай монголчууд бидний ээж аа өвөө эмээ нар бол эмэрхүүл өгдөг байсан шүү дээ. Аль сайхан хувцас омсоол, аль сайхан морь мал авнаал эмээл хазаараа юу гал тэгэл явдаг гэсэн. Тэр уламжлал бол бидний настай хадаа бол хаяагүй л энэ л да. Ерхийдөө энэ жилийн сонгуулийн зөвхөн байгуулт хэр вэ? Иргэдийн итэх ямар шүү байх нь? Иргэдийн итэхэд бол хуучны сумал дэлт байна л. Элтэн тодорхой харагдаж байгаа залуучдыг сайхан яаж нэрж байна, өглөө эрт ирж байна. Тэгээд одоо бол ер нь бараг 50% та бараг төгч нөл гэж бодож байна шүү. Ер нь би бол одоо миний ээж аав эднэр бол сонгуульд ингэж айгүй гоё бэлтгэж ер нь ингэж төрийнхөө дээд юу сонгох гэж байгаа учраас ингэж бараг наадам шиг тэгж хийдэг байсан. Тийм учраас бид нар ч гэсэн тэгж уламжлагдаж хоцорсон болохоор би энэ сонгуулийг их ачаалбагдлаа өгөөд одоо ингээд гой гуцалж төрийнхөө юу хүндэж ингэж оролцож байгаа тий. Гарын аймгийн уургуул иргэн дөнгөж сайн саналаа өгчөөд гараад ирэх шүү. Хүмүүс ойчралд зогц их итгэвтэй байна тий. Тийм байна, тийм байна. Ерөнхийдөө саналдаа энэ жил л ерөнхийдөө итгэвтэй оролцож штэ. Хүмүүсийг ер нь уриалахад саналаа итгэвтэй өгөөрэй, сонгуульдаа итгэвтэй оролцоорой гэж уриалмаар байна. Тий, ерөнхийдөө 4 жилд нэг удаа олдож байгаа өөрөө хэрхэн эдэлж байгаа штэ. Тийм ээ, тийм учраас итгэвтэй оролцоорой л гэж л. Баянхонгор аймагт сонгуулийн санал авах нийтдээ 104 хэсгийн хороо ажиллаж байна. Сонгуулийн санал авах ажилд 1200 хүний бүрэлдэхүүнтэйгээр ажил эхлээд байна. Нам намын төлөөлөл ажиглагчид хэсгийн хороон дээр мөн ажиглалт хийж байгаа юм.